Сайтай буянтай багшдаа бас бүгдээрээ гарын бэлгээ гардуулж өгье те. За, тэгээд мэдээж би бэлгийг уламжлан та хоёртаа өгье гэж бодож байна. За, ингээд ангийнх нь хайртай бүх сайхан шавь нар нь та хоёртаа зориулан маш гоё гайхалтай юм гоё ээмгийг бас уралж хийлгэсэн байлаа. Тэгээд та хоёртаа зориулж бэлэглэж байгаа шүү. Ингээд бүгдээрээ гоё алга ташъя те. Багш нар маань аз жаргалаар дүүрэн эрүүл саруул энх тунх удаан нас болтугай гэж хүсэн өрөөж байна. За, бүгдээрээ хондлогоо дээш өргөё. За, сая яа татцсан гэсэн үү? Татаагүй байсан одоо. За, одоо хаанаас эхлэх вэ? Ангийн даргаас. Ангийн даргаас эхлэх үү? За, ангийн дарга бол нэг хуйлахгүй байна. За, дараагийн. Бимба. За, өөрөө одоо. Бимба. Өө, за. Шавнас чинь сайн удаг болсон байж багшаа. За, багш яаж уухыг одоо харцгаая. Багш татчих юм уу? Сайн гэдэг юм багш наадах чинь. За. За, дараагийн багш. Бага ангийн багш. Багаас нь одоо юм сургалаа шүү дээ. Аягүй даруухан байна те. За, дараагийнх нь. Оо, за, ангийнхан чинь сайн болдог байж. За. За, баяр. Хүмүүстээ маш их баярлалаа. Аймар сайн зохион байгуулсан байдаг. Баярлалаа. За, багш нь бас нэг хэдэн үг хэлье. За, өнөөдөр үнэхээр ёстой сайхан багш хүн гэдэг чинь одоо яг л ийм үед л аз жаргалтай байдаг байхгүй юу? Аюу, тэ? Үнэхээр юм багш чинь шавь нараараа. Үнэхээр гоё байл, сэтгэл маш өндөр байл. За, тэгээд багш нь өнөөдөр нөгөө миний авга эгчийн 85 насны ойд хүрсэн байхгүй юу? Тэгээд урилга мурилгаа дуу ярьж байсан гэх. Тэгээ багш нь одоо ингээд удахгүй явна. Тийм учраас би дараагийн үйл ажиллагаанд оролцож чадахгүй. Уучлаарай. Тэгээд та нарт бас нэмэр хандив болохоор бас Оо, юу вэ? Зүгээр нэг хоёрдугаар хэн уугнаад та нар одоо надад урилга авчирч өгтөө нэг мерси авчирч өгсөн. Багш ганцаараа идмээргүй байна. Тэрийг хамт олонтойгоо хувааж идье. Нэгдүгээр. Хоёрдугаар олуулаа юу ганцаараа идсэн гахаад байгаа олуулаа идсэн огт яадаг гэлээ. Гэж бодоод би тэрийг аваад ирсэн. Та нартайгаа хамтдаа идцгаая гэж бодоод. За. А багшаагаа хамгаалахын тулд идэх нь байна шүү. За, Юм аваарай. Юм аваач. Энийгээ задлаа. За, мерсигээ хамтдаа бүгдээрээ гоё идчихье. Багшдаа баярлалаа. Аа, за баярлалаа. За, хоёр багш маань гоё бэлгээ задалж үзээрэй. За, За, ингээд энэ одоо энэ энд одоо та хоёрын маань одоо шавь нарын бүх зүрх сэтгэл шингэсэн ийм гайхалтай үнэт зүйл байгаа. Тийм учраас үргэлж гоё энэ зүрх болгондоо хайртай шавь нарыгаа дурсаж яваарай гэж та хоёртаа хүсэн өрөөж байна. За, чихэр дамжуулах хооронд манай хундаг хаана явж байна? Оо, Төгсөт дээр. За, Төгсөт яаж уулыг харцгаая. Аа, шамбараа. За, шамбараа үг хэллээ. Манай хайртай шүү. Өнөөдөр уулзсандаа гоё баяртай байна. Заримдаа нь бараг 30 жил уулзаагүй. Харин тий. 25 жил болж байна шүү дээ. Уулзгүй. 26 л. За, ангийнхандаа ингээд 25 жилийн баярын мэнд, ойн баярын мэндийг хүргэе. Гадаадд байгаа бас найз нөхөддөө 25 жилийн ойд бас баярын мэнд хүргэе. Мөн одоо ингээд хоёр багштай ангийнхан гадаадд байгаа хүмүүсээс ингээд би бэлтгэн нас ингээд юу өгсөн шүү. Бас ингээд танд байна. Тэгээд хоёр багштай бүх ингээд гадаадд байгаа болон энд байгаа бүх хүмүүс нь ингээд шингэсэн бэлэг байгаа. Тэгээд ангийнхандаа маш их баярлалаа, хайртай шүү. Хоёр багшдаа маш их баярлалаа, хайртай шүү. За тэгээд өнөөдрийг хэдүүлээ дараа дараагийнхаа арга хэмжээнд ингээд нөгөө нэг одоо эхлэлийг тавьж байгаа арга хэмжээ учраас маш ач холбогдолтой. Тэгээд дараагийнхаа 30 жил дээр хэдүүлээ илүү олуулаа. Тэгэхээр 2 3 хүрсэн хэмжээнд уулзна шүү. За баярлалаа. За. Фан клуб байгуулаарай. За дараагийн. За дараагийн. За таныг авахыг хамтдаа харцгаая. Диплом байна. Аа. Сатай микро. Төрийн соёл болтгоо. Авсан юм чи. Муурхан харъя. За ингээд нэг ангийнхандаа өнөөдрийн мэнд хүргэе. За би одоо хоёр багшдаа их баярлж явдаг юм лээ. Тийм шүү дээ. Хүн дээр нэрээ өндөр багшаа аав ус баярлалаа. Цэцэр багшаа надад их баярлалаа. Намайг тогоож болгосон. Маш их баярлалаа. Ангийнхандаа хайртай нийгэмийн амьдрал ингээд анги хамт олон минь сайхан бүрэн бүрэлдэхүүнээрээ сайн сайхан байна уу? Би бас ангидаа хайртай. Өнөөдөр 25 жилийн ойд ингээд уулзъя гэж бодоод зориод ирсэн шүү ангийнхаа. Тийм ээ. Бас сэтгэл хөөрч байна. Энэ ангийнхаа Ийм урхан уйлах юм. Өөрийнхөө нулимс гарч байна. Өчигдөр нөгөө нэг үсээ буулаад ус муу байгаа шүү. Татар татар. Ангийнхаа ганц нуулдэ. За. За. Баярлалаа миний анги. Багш нартаа баярлалаа. За бариарай. Өөр аль. Өөр гизээ. За. За. За баярлалаа. Бүгдээрээ эрүүл энх байгаарай. Бас гадаадд байгаа найзууддаа баярлалаа. Сэтгэл хангалуун. Сайхан байна. Багшдаа баярлалаа. Маш их хайртай шүү. Дараагийн уулзалтаараа бүгдээрээ хүн олуулаа өнөөдөр уулзцгаая. 30 жилээр 30 жилээр 30 жилээр гоё уулзнаа. Гадаад яваа. Хоёр багшдаа дахин дахин баярлалаа. Үргэлж шалгаж баярлж байгаа шүү баярлалаа. Манай ангийнхандаа бас баярлалаа. Ой. Уран билэг уулсангүй. Камер дээр бичигдээд байна. Уул чи уулаа заавал ингэж спикерээр хийх ёстой юм уу? Анхаарал таттай чи. Өөрийн нарт share хий. Дараа share хий. За гадаад байгаа найзууддаа бас баярлалаа. Та нар маань ирээд 5 жилийн дараа бид нар 30 жилээ бас хийх байх тий. Тийм гэж бодож байгаа. Тэгэхээр тэр үед бүгд хамтдаа байцгаагаарай. Эрүүл энх. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхний энд байгаа найз нартаа мөн бас тэнд байгаа найз нартаа бүх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хоёр багшдаа урт удаан наслахыг эрүүл энхийг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Дахин дахин баярлалаа. Чи уул даа. А оо би уух юм уу? Оо уу шүү дээ. Одоо хэлүүлгээ. Чамзаа одоо хэлүүлгээ. Одоо миний хүргэе манай хотод хөөрсөн байна. Боссон байна шүү. Би самзаны сэтгэлээ яриад байгаа. Хоёулаа нэг хотод очиж шүү. Гэрт ороо сууж шүү. Бүгдээрээ сайхан байна. Ангийнхантайгаа уулзсан чинь маш их баяртай байна. Тэгээ гадаад байгаа болон энд ирсэн найзынхаа гэр бүлийн бүгдэнд нь аз хамгийн сайн хүсье. Хоёр багшаа урт насалж удаан жаргаарай гэж дараагийн уулзалт дээр эрүүл мэнд санаа тов ирээрэй гэж хүсэн ерөөе. За уухаа унаа одоо уухаа. За бүгдээр нь энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Бүгдээр таньж байгаа болов. Өнөөдөр энэ өдрийг сайхан өнгөрүүлээд, сайхан дурсамж бүтээгээд. Мундаг юм. Дараагийн дурсамжийг ингээд өдөөгөөд ингээд бүгдээрээ сайхан ярилцгаая. Энд байгаа болон дэлхийн нэг дээр таран суурьшсан найз нартаа бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Дараа дараагийн уулзалтандаа бүгдээрээ ирээрэй гэж хүсэн ерөөе. За, баярын мэнд баярлалаа. Баярлалаа. За, ууш тээ. За, бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Уул нь нэг ундгаа уугаад дуусгах юм байсан чинь сүүлдээ сэтгэлийн үг болоо явчлаа. Харин тийм. За, тэгээ ямар ч байсан нэг ийм юм бодогдсон. Сая нөгөө нэг зохион байгуулалтын багт ороод явж байхад нэгin А ангид ороод 10 А ангийг төгсөх хүртлээ бүх хүүхдүүд ерөнхийдөө энэ 2021 оны төгсөлтийнхөнтэй эсрэг зүрхээрээ холбоотой байдаг юм гээд мэдрэгдсэн. Тэгээ зарим нь холбоотой байгаа ч гэсэн магадгүй янз бүрийн шалтгаанаар ирж чадаагүй. Маш олон хүмүүс бас ирэх чин сэтгэлтэй байсан ч гэсэн хол байсан. Тэгээд өнөөдөр бас цаг боломжоо гаргаад ирсэн бүх найз нартай болон хоёр багшдаа маш их баярлалаа. За, тэгээд миний хүндээ 25 жилийн ойн баярын мэндийг дахин хүргье ангийнхандаа. За, баярлалаа. Ууш тээ. Байж байгаарай. Ууш тээ. Тэ. Тэ. За, би найз нь ийшээ гараад. Найз хоёр яг зэрэг зэрэг ингээд яачих. Аймар аймар болсон байна. За, дандаа. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хоёр багшдаа баярлалаа, найзууддаа баярлалаа. Гадаадад байгаа бүх ангийнхандаа баярлалаа. Юмаа бариарай. Оюун төгс хоёртоо баяр хүргэе. Юмаа ууш тээ. Сайн найз. Бүгдээр гусаараа ууш. Ууж давалгаалаа явж байгаа уулт. Би бүр сэтгэл Окей. Окей. Нүд бүр одоо ингээд 50 орчиж байгаа байхгүй юу? Гэнэт аймар ингээд Дажгүй юу? Ойлгоо ирээд гайхаад Болоог байна. Юу вэ гээд тэгээд уг нь нөгөө гурав дахь тамилтаар байсан. Тэгээд ингээд хэнийг уран бэлгийг болоо уг нь чи бүр ингээд сэтгэл хөдлөөд үнэхээр бүр ингээд нэрмээр санагдаад бүр дараасаа чөлөө гуйгаад тэгээд ирсэн ингээд ангийн дээрээ харсан чинь нээрээ л ингээд манай төвшин ирэхэд тэгээд нүдний өмнө ингээд бүх нөгөө нэг жоохон байсан царай нь харагдаад аягүй гоё юм байна. Чи устгацсан уу? Тэгээд хоёр багшдаа бас баярлалаа гэж хэлье. Үнэхээр сэтгэл хөдлөө бүр тайлж чадахгүй байна. Ямар ч юм аягүй баярлж байна. Тэгээд аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье гэж. За. За, завсарлаа ууш тээ. Нэлээд юм ярина та. Энэ эвгүй гарлаа. Энэ хажуугийн залуу юу Өө, алгасахгүй. Алгасахгүй, алгасахгүй. Намжаа алгасахгүй шүү. Алгасахгүй шүү. Алгасахгүй. Яаж өөрийгөө ийм том байж алгасна гэж бодлоо. За, ингээд ангийнхандаа баярлалаа. Хоёрдугаар ангиа шилжсэн. Нэг оног чамд байна гэж гэсэн сэтгэл болох шүү. Баярлалаа. 25 жилийн ойн баярын мэнд хүргэе. Ангийнхандаа хайртай шүү. Гэж хэлье. Аягүй ядаж. Хундгаа баш. Манай уулзалтаа. Амжаа гэхдээ 10 жил байхдаа бараг ингэдэг байл. Үүс ингэж л. Гарч ирэхдээ юу? Аа өдөр явсан шүү. Их баригчийн өдөрс ингэж төрсөн. За за. За, манай. За, бүгдэнд өдрийн мэнд ээ. Хүний амьдралаас урт юм шиг хэмжнээр богинохон энийг мэдэхэд 25 жил өнгөрчээ. Би бол одоо заримдаа 30 жил уулзаагүй хүмүүс байна. Алтан чимэгтэй төгс хамтай. Батартай нэг шиг таардаг байсан. Тэгээ уугийтай тий. Аа. Тэгээд. Би 30 жил уулзаагүй хүмүүс. Чи надтай 43 жил уулзаагүй шүү дээ. Яг тооход аймар урт хугацаа юм байна. Яг өнгөрсөн хугацааг санаад хурдан байна. Нэг нэгсэн чинь тэрнээс эмээ өвөө болж байна. Намжаа стай. Тэгээ ангийнхныгаа За та хоёр маш их баярлалаа. Ингээд нөө шилжсэн болохоор хүнд чинь ингээд хоёр ангитай болчихно. Тэгээ ийшээ ч үгүй тийшээ ч үгүй нэг 10 жилийн уулзалт байхгүй гэдэг байхгүй юу. Тэгээд анагаахын нөө олон жил судлал болохоор тэндээ уулзаа явчихдаг. Тэгээ энэ анх удаагаар ингээ 10 жилийн уулзалт гэж байгаа. Манай нөхөр бүр хөөх тийм үү гэ. 10 жил гэж бараг байдаг юм уу гэх гээд байгаа юм шиг. Тэгээ үнэхээр баярлалаа бүгдэнд нь үнэхээр сайхан зохион байгуулсан байна. Багш нартай их баярлалаа. Тэгээд өнөөдрийг бүгдээрээ сайн хөгжилтэй өнгөрөөцгөөе. Тэгээд дээрэс нь дандаа юм жаргалтай үе хүний амьдралд байдаггүй, зовох үедээ ч гэсэн хамт байцгаая гэж хэлье. За. За уртаа унш те. Бай бай. Мундаг юм шүү. Одоо группийн нэрийг үйлдээд. Аа за. За татаараа. Татаараас үгүй. Яг загнадаг нэг гоё. Манай атмаа. Өөрөө багш. Жоохон халсан байна гэж. Багш болсон уу? Багш юм уу? Багш нөгөө юу баяр багш. Баяр. Яг нөгөө нэг тэр өдөр хэм Отгонбаатар өвгөө хоёр уулзангуутаа таксиндаа аминдаа нөгөө та нар гэж ярьж такси гэж юу яриад байгаа юм бэ гэж цуглуулаад уулзсан чинь бас 7 хоног. 7 хоног. Аягүй хурдан боллоо. Тэгээд бүгдээрээ амар баярлаж байна. Бас нөгөө нэг одоо манай сургуулаа шүү дээ. Сургуулаа манай аягүй мундаг байсан. Манай уугнаа болцсон бүх юм үүсэн маш их баярлалаа. Супер байна. Уугнаа болцсон. Яг манай уугнаа аймар хариуцлагатай. Баярлалаа. Уугнаа бүгднээс аягүй гоё баярлалаа. Тэгээд ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хоёр багшдаа баярлалаа. Ийм гоё яг залуумаараа байгаад өөр баярлалаа. Яг тэрээрээ Өдөр багш бол бидний царай өндөр багштай цэцэн болсон байгаа. Өндөр багш аягүй өндөр өссөн. Гадаадад байгаа найз баярлалаа. Яг чадаагүй сэтгэлээрээ бүгд хамт байгаа гэдэгт итгэж байна. Дараагийн жил 30 жилээс өмнө ирээд бас биднийг уриалаад уулзаж болно шүү. Бид нар очно шүү. Бид нар бэлэн шүү. Асаалтай одоо энэ группээс нэг ч хүн гарахгүй гарсан хүн нэг ч байгаа газар нь очиж олдог гэдгийг та нар мэдж байгаа. За тэгээ бүгд баярлалаа. Өнөөдрийг гоё гоё өнгөрөөцгөөе хэзээ ч мартагдахгүй. Одоо угаасаа л ингээд тийм бид хэд чи хамгийн гол нэг одоо нэгээсээ 10 хүртэл найз хүмүүс чинь бүгдийг таниад байгаа байхгүй юу. Тэгээд дунд нь яг нөгөө нэг зарим нь шилжээд ахлах ангид байснаа танихгүй. Зарим нөгөө ахлах ангиас ирсэн бага ангид байснаа танихгүй байсан ч гэсэн одоо гоё хоорондоо танилцаад нэлээд 10 агаар овоглож явсан юм чинь өдрөө нэг анги шиг хамтдаа ингээд одоо насан туршдаа үрдийн үр дээ шүү. За баярлалаа. Яа. Ууж үзүүлье гэж. Ууя гэж ууя гэж. Ууя гэж. Бадарлаа үгээ дахиад хэлье. Оо тийм үү. Би түрүүнээс хойш энэ дээр ингээд хэлсэн бодоод юм болсон. Энэ хүмүүс аймар хэлэндээ толгоо миний бодож байсан бүх үгийг хэлчихлээ. Тэгээд ангийнхандаа баярлалаа. Тэгээ толгомдоо үг орж ирэхгүй ингээд хэлэх гэсэн чинь нараас зүйл хэлчихэж байгаа байхгүй юу? Миний бодсон бүх юмыг хэлчихлээ. За тэгээд хоёр багшдаа баярлалаа, ангийнхандаа баярлалаа. Тэгээд гэж. Ингээд хэлнэ шүү дээ. За за. Баярын мэнд хүргэлээ. Оо штэ. Ямба. Ямба. Уу штэ, уу Тэр болж байна шүү дээ. 7 дугаар сургуулийн номын сандын бүх номын уншсан байхгүй. Тэгсэн хэрнээ надад хэлэх үг байхгүй нэг чинь аймар сонин те.. дээ.